Кино маань нэгэн сайхан хөдөө газар харагдаж байгаа дажгүй. Бараг л манай өдөө нутаг байна даа. За, энэ нэлээн чухал дүр юм шиг надад санагддаг болохоор энд Гамбаа гээд нэр өгчье. За, тэгээд манай Гамбаа болохоор хөдөөний айлын нэг ганц хүн юм байлээ. За, тэгэл угаасаа монгол хүн байна даа, сайхан юм биш үү дээ. За, тэгэл ямар ч тааш мориндоо мордоод явлаа. Тэгсэн чинь хотоос нэг мишээ ирж шүү бүр. За, ямар тааш нэг нөгөө хоёр чинь сайхан 8 хийжэл. За, агаар нь явлаа. За, яваарай. За, ингээд ямар тааш хэдүүлээ яг юу бол яг үйл явдал маань юу хаана болох газартаа ирдэг. Ямар тааш хэдэн гэр юм юм бэ? Бас хөдөөний дарга гэж юм байна. За, энэ ганцаараа сууж байгаа гар Балдан гээд дуудаад явчихъя. Ганаа энд л өссөн юм билээ. За, энэ бас аймаар зэвүүн дүр болохоор Халзка гээд дуудаад явчихъя. Халзка нэлээн айраг ууж байгаад. За, манай өнөөдрөөс эхлээ жоохон ажил нэг хүн шиг арчаатай амьдарна штэ. Ойлгосон уу? Ойлгосон. За, хувцас мунцаа аавна гээл Халзка бол нэлээн зэвүү хөдөөний дарга. Би та нарын өөрсдөр чинь ирж хэлэх болно. Хой муу Янжмаа гэсэн чинь энэ юм байна. Янжмаа чи яагаад төлгөө нураал наад байгаа юм бэ гээл ёстой иш чаавас үгэлж гарна өө чаавас. Иш чаавас гахаа тавиал дуусгав гэж. Ямар ч юм байд юм байна. За, дүрс солигдож өөр газар үйл явдал маань болдог. Нэг гэрийн өмнөд болохоор энэ манай юу гэнэ бэ? Цагаан үстэй өвөг бол зүгээр, за, энэ эмээг бол Нуржмаа, харин энэ ахыг Самбуу гэдээ дуудаад явчихъя. За, нөгөө гамматай ганатай гамба юу лээ юу гамбатай наймаалцсан ах Самбуу Нуржмаа эгч хоёрын ирсэн 8 хийчих санаатай чаваас. Тааш бүтдэггүй. За, тэгээд ямар ч тач энэ нэг аймаар муухай ааш муутай юм шиг өвгөнийг одоо юу гэмдэ. Энэ ямар ч тач ааш муутай өвгөнийг болохоор, за, ямар ч тач хэдүүлээ энэ өвгөнийг болохоор ааш муут гэдээ дуудаад явчихъя. Ааш муут бол хэлж байгаа байхгүй, чи одоо хамаг юм зум уугаад дуусгалаа штэ, би таан шиг биетэй байж 3 литр уулаа гээд ёстой заг өгүүлж өгнө юмсан да. Чаавастай ааш муутын эхнэр нь л юм тэгж байгаа юм даа. Ямар ч тач энэ үйл явдал 1968 онд өрнөж байгаа шүү. За, ямар ч тач сайхан юм зум хийгээл нэг цэцгийн баглаа шиг юм дээр үед ямар ч тач хийж мэж бараа зардаг байсан юм билээ. За, дээр үед амьдарч байсан хүмүүс бол мэдэх байх. Орчин үеийн хүүхдүүд бол өстө мэдэхгүй шүү дээ. Би бол мэддэггүй л байлаа. Ямар ч тач арай гоё гэгээлэг талаас харахад ямар ч тач гоё нар мар жаргаал те. Алж идэм аа. За, тэгээд голд болохоор юу болдог вэ гэвэл ямар ч тач нэг эмээ нэг хүн зогсож байна. За, түүн рүү очиж буй эмэгтэй энэ хоёр нэг нэгэндээ сайн бөгөөд энэ зогсож байгаа хүн чинь яг үнэндээ Ганаа байсан байж таардаг. Тэгээд Ганагийн энэ хайртай охины цэцгээгээ дуудаж явчих. Ганаа цэцгээ хоёр бол нэгэндээ хайртай дааш нэг аавндаа нь болохоор нэг аймаар зөрөөдөлж шиг зөвшөөрдөг юм билээ. Яаж яхад энэ хэдэн ямар ч манай Ганагийн аав Норов гэдэг бөгөөд харин энэ цэцгээгийн аав нөгөө ааш мот юм билээ. За, тэгээд энэ нэг нэгэнтээ юм өгж байгаа юм билээ. Дүрс солигдож ямар ч тач манай ааш муутын эхнэр сайхан юм сагаал харин. Энэ нэг ганцаараа юманд оролцоогүй байсан гарыг одоо хэдүүлээ одоо Болдоо тий, Болдоо ирж байдаг. Энэ Янжмаа болохоор тэгнүүс нь илүү ойлгоо болчихж байгаа. Аргагүй шүү дээ. Тэгэл ярилцаал энэ хоёрын ярилцааг алгасчихлаа. За ямар ч тач нөгөө наймаачин бач наймаачин гээд дуудаад явчих. Наймаачин маань ямар ч тач наймаа хийлцдэг. Тэгээд энэ ард талд нь нэг аймар нэг том ард талд нь болохоор ингээл те хамаг бараа ногоон билээ. Болж өгвөл бараг энэ тэндээ хоночихгүй юу шиг. За өглөө бол болохтой зэрэгцээд ямар ч тач манай хин хин маань ингэж байна. Хин хин маань юу вэ гэвэл ийм юм болсон юм байл дээ. Ямар ч тач нөгөө Цэцгээгийн аав Норов гэдэг дээ. Тэгээд Болдоо Норов хоёр сайхан буу алцан сууж байгаа юм л та. Одоо ер нь хишгээгээр очиод бол будаад л шүү дээ. Архи уухгүй штэ гээл буулаад хөгшчүүл ингэж л буу алдаг байсан даа намайг жоохон байхад. За ямар ч байж хоёр дайсны талууд уулзж байгаа маа. Энэ хоёр нь яаж яхад муудалцдаг гэдсэндээ бараг Гожог эсрэг Сукуна юм уу ааш юм би. За ямар ч байж бүгдээрээ ааш муудыг цугладаг. За манай Самбо ах бол хамгийн ахмад настай юм билээ. Тэгээ яах гэж ирсэн юм болоо гэж бодож байсан чинь яах гэж ирснийг надад танд дараа л хэлэх юм да. Та нар одоо гоёж могой моёод юу хийж байгаа гэсэн чинь нөгөө хэдэн чинь учир зүгээ хэлэхээр болсон юм билээ. Яасан гин чи энэ Цэцгээ гуйна гинэ. Тэгсэн аймар сүртэй хадаг мадаг барайл. Зээ гээл юм зумыг уншаал те. Уг нь хамгийн гоё рүү гуйсан чинь нөгөө нэг ааш мууд гэж солиортой юм чи жинхнээсээ л ааш мууд яхаан юм бэ. Өгөхгүй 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 гээл Цэцгээг бол харамлаа штэ. Ганц нэг норов хүртэл хамгийн гоёор гуйж штэ. Чи ядаж нэг охиноо одол доо гээл. Та нар энэ насандаа тоглож өссөн сайн найзууд үсттэй гээл. За чи тийм юмыг одоо надаас сайн мэддэг юм шиг. Самганаа энэ хавиар яваал гэл гэл те. Ингэж их эхнэрээ зэгнэх байсан бол яах ч гэрлэсэн юм уу? Үгүй энэ яриас бүтэхгүй шин. Чи юу яах гээд байгаа юм? Өөрөө яах гээд байгаа юм гээл. Намайг нүцгэн нойтноор зуудаал гээл. Тэгсэн чи яагаад нүцгэн гэж байгаа юм гэсэн чи энэ нор ах яг үүндээ нүцгэн норов гэдэг хүчтэй байсан байж таард юм да. За манай самбуу ах уурлах янзтай шүү. Та хоёр одоо бололдоо сайхан найр наадам хийх гээд байхад жоохон хүч хүчил хэрэгэлдэг юм гээл. Гадаа ямар ацаа хийгээд байна гэсэн чи хамаг юм юм зумаа шидээл те. Нөгөө нэг наймаачин маань бүр байж ядах юм шүү. Чи ч одоо юу гэсэн хацан хийх юм бэ гээл. Нөгөө зээлээр өгөхгүй гэсэн хүн чи яач вэ гэсэн чи нөгөө нь юу өнөөдөр дэлхий сүүр маргааш дэлхий сүүрнэ. Нөгөө буцаад байгаа юм. Муу яна хамттай гарав гээл. Бидэнсийн амьдарч байгаа дэлхийд Кар гэдэг аймар том солиор ирээд мөргөхийн гинэ гэж солиороо. Радиогоос өмнө сонссон байхгүй юу? Тэрэндээ л итгэчихгүй юу? Түүнээс биш манай дэлхий үхсэний чинь тэг. Гэхдээ бас 20 26 биш 29 онд бас тэгж магадгүй юм дээ. Наа чулуугаа наа хомоолоо аваад өгч гээл. За энэ хомоол бол дэлхий. Энэ бол Кар гараг. Энэ Кар гараг дэлхийг мөргөлөө сүүрлээ. Гээл хүн амьтныг айлгана уу. Гадаад бол итгэх нь үү итгэхгүй юу? Манай монголчууд бол өстой айх юм уу? Гэхдээ дээр үед л тийм юм байсан байх. Элгүүр уйлаа найраа зайраа. Маргааш өглөөд нь. За ямар ч тач 2 хоногийн дараа л юм билээ. Үхэхээс өмнө ядаж нэг ганц юм амжуулчихъя гэдэг шиг л те. Ганц юм амжуулчихъя гээл те. Манай угаасаа орчин үеийн байхгүй дээр үед болохоор угаасаа мас. Малаа тий тэгэж мэгэхээс өөр юу хийх вэ? Тэр үед утасны юм байгаагүй тий. Бүр хэдэн 20 хэдэн жилийн дараа Nokia гарсан байх та тий. Одоо наа дэлхийг сүрэх гэж байна. Наа мал цалаа зүгээр ойр цаашаа гээл нөгөө нэг томроод нөгөө юу лээ. Энийг юу гэж нэрлэе хэдүүлээ. Нөгөө Янжмаагаас нөгөө уучлалт гуйгааш. Би эхнэрээсээ салаад хүрээлээ, хоёулаа сайхан тэгье мэгье гээл. Маргааш дэлхийг сүрэх гэж байгаа юм чинь хэдүүлээ сайхан те. Ми гээл гуйвал салдаггүй ш. Ямар ч дэлхийн сүйрэх өдөр боллоо. Орой сүйрэх юм билээ. Тэгсэн чинь дэлхийн сүүрнэ үнэн юм шиг те. Юм зүм. Ингээд ямар ч хүссэн үлдээсэн манай найр нямд те үхэхээс өмнө ядаж юм зумынхаа тгий гээл. За зөв дээ те. Нэрнгэсэн сүйрэх гэдэг юм бол. Яг байгаа юм бэ гээл. Миний охин тайвшраа гээл самбуу ах тайвшруулж байгаа юм л та. Энэ чөөдгийн шогон шиг байж болохгүй. За налуу наад архиа сайн хийгээд биш ээ. Айргаа сайн идэх. Хуримаа хурдан эхлүүл гээл хуримд яг сайн тий юм зумаа сайхан яваад байдаг тий. Ингээл айргаа барайл юм зум хэлээлтэй ам сайн сайхныг хүсэж байна гэдэг хүмүүс байдаг та. Тэгээ талархаж байна гээл хэлээд тэгсэн чинь бүр аадар том бороо ороод бараг мөндөр цаашаа орж идэм да. Тэгээд тэснэ жинхэнэ удаарай гэснээ салж яваал. Тэснэ нөгөө Янжмаагаа хаяаж гаяаш. Хөөрхий Янжмаа. Манай Болдоо одоо юу хийгээд байгаа юм бүү мэд. Ямар ч Ганаа цэцэг хоёр нэг нэгэндээ хайртай болохоор тэ хамт хөтөлцөл яваал. Тэгэхээр манай Аашмууд нор хоёр одоо юу ч хийгээд байгаа юм бүү мэд. Үхэх гэж байгаа юм байж газар ухаад шинэ наас. Аянхундаа тэ бүтэрч үхээсээ шинэ яд цогцоо хамгаалъя гээл тэ. Ухаач ээ, чи өөрөө ухаач мандна. Чадахгүй чи юм уу гараач гээл. Маргааш өглөө нэгсэн чи юуны чинь дэлхийн сүйрэх зүгээр энгийн өдөр зүгээр өчигдөр зүгээр аадар бороолгосон байсан байж таардаг. Түүнээс үхсэний чинь дэлхийн мэлхийн сүйрэх зүгээр дэлхий биш харин гоё болсон байдаг аа. За тэглээ ч угаасаа муу ёрлоод чи ямар хэрэг байд юм те. Манай Ганаа цэцгийн хоёр аймар хөөрхөн нэг нэгийг тэврээд биш тэврээд юм бичсэн байл. Чимгээ нэг юм харсан бололтой хашгираал унаад өглөө. Яач юу гэсэн чи нөгөө хоёр юм чи юм булаад байсан учир нь өөрсдөө хамгаалан зөв байсан. Тэгээд бас өөрсдөө балай юм шиг ингэж нууцсан байт юм да. Яаж ч угаасаа гаднаас нь үхсэн юм шиг харагдаж байгаа зү. Үй үй ашаа аш муудаа. За тэгээд бүгдээ загналдаад байсан манай самбуу арай нэг хөшүүн ахмад настайгаараа ядаж хэдүүлээ бөөндөө байж байгаа л үхье гээл. Бүр шийдсэн царайтай байгаа юм чинь. За тэгэл хийцгүүрэл гэдэг юм. За тэгэл галуу харлаа гэж хашгирсан. Биш юм харлаа гэж хашгирсан галуу харан зүүз. За ямар ч энэхүү кино маань энэ хүрээд дуусч байна. Тэгээд ямар ч хөөрхөн юм байгаа. Та нар тэгээд YouTube-ээс дурсамж 1968 гэж хайгаа тэгээд Google-ээс бас хайж үзээрэй. Тэгээд өстө хөөрхөн кино би зарим хэсгийг алгассан байгаа. Түүнээс биш их хэсэг гардаг. 1 цагийн хурцтай 1 цаг 10 минут 57 секундын хурцтай юм байлээ. Тэгээд лайк болон subscribe дараарай, guys. Баяртай..